яагаад байгаа юм бэ? Өмнө айгу алуу хөтө болсон байгаа. Харин тийм байгаа юм сты тий. Өжийн юм дуугахгүй зөө. Намаа тагла. Чанд мөнгө ээ нөө. Мөнгө. Энэ ат юугаад байгаа юм бэ? Наа гараа амнаас аач хөөй. Хөөй. Чанд мөнгө байхгүй юу тий? Байхгүй. Чанд мөнгө байхгүй гэж байдгүй байхгүй юу? Тий? Чаа гаргаад ирээд ам шүү. Гаргаад ирэл тээ хөөй. Үгүй ээ нөглөө ээж хэр нэг юм аваараа гэд нэг 204 өгсөн юм. Хайрцуу. Алла гаргаад ир хараа. Оо, бүрэ. Яг дүүргээ. Айдр наха. Чи юм бэ? Чүчээ даарай зав. Хой нара мурчи. Тугаад. Чи юм хой? Бити. Давраад. Давраад даарай. Ой. Ой. Чи чи чи. Энэ яа? Чи чи бити манай басыг толлаа яриад толдороо дараа чи. Йоо. Йоо юм. Чи чи. Йоо. Би бол хатан штэ эдрийг. Би бас найзтай юм шүү. Би найз руу залах дуутаад. Бано. Хөөе. Чи би найз муу юм уу биш юм уу? Нам хүмүүст ярилгэдэн заяо. Дугаа ажилтаа чи хамаа тагла. Яасаа? Гүй, манай сургуулийн 3 атмаа охин байдгүй байхгүй юу? Тэгээс миний мөнгөг дээрэмдэд бас намайг зодоод явцлаа шүү дээ. Намайг чи ирж хамгаалах юмгүй юм уу? Одоо буусан тариад очлоо. Нэг хүн зохицуулах юм. За, за. Чамтай дахиад таарна за. Ахаа түүхтэй л хэд үзрээ чи. Одоо зайл. Яс зүгээр үү? Зүгээр. Хаанагай. Тэнд надаас асуу мөнгөөр маруу чит сууж байна. Очи. Чи тэг чадах юм уу? Очёо. Манайш яг мөнгө авчихсан зал энэ ч жоохон. Гурван арьс минь. Найз ягаад дээрлэхэд байна? Хөө юу гинэ? Атман чи ингэ. Нэг сайхан үдчихээ. Яахсан юм бэ? Чи манай атманыг хэвэл дийлхгүй за. Тэ. Босоод ир дээ. Окей. Гурван гойлох чи шиг юм чи юу вэ? Хөө манай. Тэр. Чи юу гинэ? Түл нэг сайхан үдчих юм уу? За. Миний мөнгө шүтээ. Зүгөөхөө. За. Алло. Наа чи бол юу ч чадахгүй заа яа. Угаасаа би мэд чинь. Миний яса алаад өг. Дахиад хөөх дээрлэхэд үзээрэй мэдөө. Миний яста мундаг, яста мундаг. Чи юм мундаг байсан бол аль дээр найзгаа даврч байгаа ч яах вэ гэх нь өөй. Чи одоо юу гээд байгаа юм бэ? Яваач те тэгээд. Яа. Та уур хайхнас надаас мөнгө дээрмдэг бол ихгүйсэн бит үү?